Байна уу? Байна. Миний охин ажил дээр байна уу? Тийм ээ, яасан ээж? Ээж нь харин нэг хүүтрхээс өмнө нэг нүүрс түлээгээ бэлддэг юм уу гэд тэтгэр буудаггүй. Тэгээд арай буух болоогүй. Ээжтэй нэг 100 мянган төгрөг байвал нэг зээлэд өгөөч. Юу яриад байгаа юм бэ ээж доо? Түрүү сард би танд 100 мянга өгөөцдээ. Тэгээд цалин мөнгө буугаагүй юм. Би ямар энэ чинь мөнгө төгрөг тариад байгаа юм уу? Боломжгүй байна. За миний охин. За уурлаад явах вэ миний охин. За миний хүү юу дулаан хувцас өмсөөрэй эрт хараарай. За. Нүднээс тал ганцхан ичимэн л намайг бодон. Ирэхгүй байх юм чи зүгээр. Яа чи яад уцаахгүй юм бэ? Сая залгаад бах. Димээ бах юм байна. За. Чи болцсон юм бэлдсэн юм уу? Ясаа видеогоор нэг харагч. Ашгүй дээ. Яваад үл. Хөөе хин ирэх юм. Би нөгөө хоёр залууч дуудсан баг тийм үү? Тэгээ дөрүлээ шавдна. За ашгүй дээ. Тий. Үгүй тэгээд өнөөдөр ажил нөгөө Тэмүлгийнхаа төрсөдөр юм шүү дээ. Тийм бэлэггүй шүү дээ. Яах вэ? Зүгээр найз нь авчтай. Юу авчих вэ? Хүй. Өндөр тагс авчих уу? Таас уу? Тий. Үгүй гоё Rolex-ийн цаг авчих уу? Тий та. Бүгд дуртай мөг чиний султал. Хүй. Юу цугаа? Шууд тань л огшоод энэ өчтөрөөс хойш. Ингэдэг яаж байгаа? Энэ нөгөө хотоос жоохон хүйтэн болохоор жин тавьчих. Халаа хараа та. Нэрээ амар хавтцсан чи надад эмлэгт үзүүлээч. Тэшгөөш дараа л. За. Их тарсных нөгөө нэг дэлгүүрлөг явж үзээл та. Тэнд нөгөө өвлийн хувцснууд нэрсэн яндралтай ирсэн байна гэдэг. Йоо хитээс хаана гэлээ? 8-аас шүү дээ. Тий. Одоо ингэ төгжирч явсаар атал. Чи бүр болохгүй бол хүчин намдах юм уу ч юм уу? Тэгэл та. Надад байх штэ. За. Энэс нэнийг уугаад байгаа хүчний намдаа чи тэгээд явъя за. За тэг. Би тэнд төлөж. За. When 너는 나를 만나서 왜 나를 아프게만 해. Ямар хэцүү юм бэ? Хүү амар шатматан дээр суудсан гунигэлж мэнгэлцэн. Яац юм? Дахиад нөгөө шалгалтандаа очлоо. Юу нөгөө зэрэг дэвших үү? Тий. Яагаад? Хилэн дээрээ байнга унчаад байгаа. Чи чинь байнгын агсан дунд төвшнийх гэл тэгээд. Тэг яагаад ингэж унаад идэв? Нэг сургууль мургалан суугаад байгаагүй шүү лөө. Нэр сууж амжаагүй маа. Яагаад? Нөгөө нэг би 13 авчихсан байхгүй. Юу 13? iPhone 13. Чи саяхан 12 төйсөн мэт дээ. Гэхдээ тэгэл 12 аваад удаагүйсэн чи 13 гарсан ш. Тэгээд яаж цаг үеэс оцрохтэй гэл. За чи тэгээ гарсныхан зоргоор тгийж аваад хахтай яадیں۔ Чи одоо тэгээд навцаа тэгээд бүрээ ашиглаж чадчих юм уу ядаж? Үгүй яаж л камерын гоё үсттэй. Йоо чи тэгээ камерыг нь ашиглаж л авч байгаа юм уу? Тэгэл гоё зураг авлаа ш. За болоо. Чи одоо нэрээ яг сургалтандаа яг суу. Хөөе. Яасан? Гэтэ iWatch 7 гарчиж. Йоо. Яг тэрийг аваад найзан суун заяа. Тий энэ нэг шалгалтай харин яах вэ? Йоо бүтгүй чи. Чадахгүй хинч харгалсан намайг огтэлэхгүй. Хөөе. Фүүдээ минь ашгүй ирсэн үү? Нэс хайр лээ. Найз нь юунд ирлээ? Юу ч дээ найз энэ нөгөө хорт автартай хүүхдүүдэд хандив цуглуулах тоглолт тахгүй юу? Хандив юм уу? Тий. Тэгээ миний найз боломжтой бол хандив өгөөд тэг хүмүүсийг урайлаад постерыг шеэр хийгээд өгөх тус болно. Найз юм чи амар л олон мэддэг зү. Тэгээд энэ олон нутаас алийг тэр гэх юм. Тэг ч амар миний 5-10 тутах юм биш үү? Үгүй ээ. Яг л ийм бидний зүгээр л нэг удаа авдаг копины мөнгө энэ хүмүүст маш их хэрэг болдог байхгүй юу? Туслыг хураавал далаа гэдэг штеп. Яг тэрнтэй адилхан. Тийм болохоор ерөөсөө миний л мөнгөөр дутуу гэж, миний сэтгэлээр дутуу гэж, миний л үйлдэлээр дутуу гэж ерөөсөө бодож болохгүй нэ за. Энэ хүмүүс чинь энэ зүйл маш их хэрэг тус болдог байхгүй юу? Бас нэрээ тийм юм бэ тий. Тийм штеп. Миний сэтгэлээ гоё хамт урайлаад өгөөрэй за. За. Яаж л мөнгө өгөхгүй маа гэхэд Facebook дээр шеэрлээд ах юм байна. Тийм штеп. За ашгүй. Уруухан сая Монгол чи биднийг гэр бүл би болдог
Ямаг түндлэмд өөрийнхөөрөө Учир нь хүндлэлгүй байх ямрыг мэдэн ерөнхийдөө Жээ миний дээр гавд амуу. Болцсон шүү дээ тийм яг. Болцсон. Гэтэ манайхны угаасаа нэг мөнгийг юунд хэрхэн яаж зарж одоо тийм нэг зарцуулах нь юм амар юм өөр хандлагатай тийм. Тийм шүү дээ. Юу чухал зүйлдээ зарцуулахгүй. Чи зүгээр бод за. Одоо маникюр хийлэхэд одоо доотлон хамгийн хямдаар бодоход бараг л зөвхөн гэлэн будаг нь 20,000 25 гээл дээшээ тэгэл 50 60 100 байдаг шүү дээ. За тэгээд за маникюр байя гэхэд сармуус за хиймэл сармуус хийлэгд. Тэр мич чи ингээл 40 50 60 мянга хэлхав. Тэнгүүд мазагийн шинжилгээ чинь хийдэгдэг лээ. Эмгтээчүүд тийм нэг тиймэрхүү л байгаа шүү. Тэнгүүд манайхан ч сар алган мазакины нөгөө нэг маникюр сармуус ингээл сар алган хийлгээл нөхүүлэл идэг шүү дээ. Тэсэр нэг ингээд сар алган мазагийн шинжилгээ өгчихгүй тэрэндээ мөнгө харамлаад идэв. Ой тэр мазагийн шинжилгээг ер нь эмгтээчүүдийн үзлэг чинь ер нь боли сарда боли гэхэд бүр 3 сар тутамд ядаж нэг үзүүлэх хэрэгтэй юм байна шүү. Харин тийм. Тэгэхээр ингээ амар сонирм байгаа зү. Уг нь бол яг ингээд хумс хуруу энэ нөгөө сармуусаа арчилдаг шигээ бас тийм өөртөө хайртай байл тий. Тэгэл өвдөөл тэгэл тэнийг царайлаад явчихдаг тийм. Тэгээ тэнийг л юм да.